бол сайн мэднэ. Хас тэмдэг зүгээр явж байгаа. Зарим нэг нь хилдэг одоо нэг гитлэрийн хувц шиг тийм хувц өмсөж явж байгаа залуучууд одоо Улаанбаатар хотод нэр сэр гэдэг юм өөр нь байдаг болсон сүүлийн жилүүдэд хөдөө орон нутгад зарим нэг хүмүүс хараагүйж магадгүй. Гэхдээ яагаад ийм хувц өмсөх болчих вэ? Хас тэмдэг зүүх болов? Хас Монгол хөдөлгөөнийхөө төрөмс эхлээд асууя. За. Тэгвэл манай асуулын хөдөлгөөн нь бол Монгол үнийн язгуур шиг хамгаалдаг, Монгол улсын ариун байлгах, Монгол газар шуурга бүрэн бүтэн байлгах. За тэгээд Монгол улсынхаа ирээдүйн сайн сайхны төлөө төрхийн хөгжилчин хөндлөг хүл нийлүүлэн алах зорилго чиглэлээр ажилладаг. За тэгээд ер нь гадуур энэ хүү өмсгөл хувцсыг өмсгөлөөр нь гитлэр гэж ойлгож байгаа бол хүмүүсийг тийш тэгж дүн зойлгож болохгүй. Бид нар бол яг зөвхөн өөрсдийн сонирхол эрмэлзлэр л энэ гутлыг өмсвөл энэ гутлыг өмсвөл явдаг. Энэ чинь бас нэг талаараа бие даамар бидний ингээд өмсөж төрчихсөн хэвшил болчихсон болчлаж яддаг байхгүй. Тийм. Тэгвэл тал дээр бол хас тэмдэг гэхлээр бол яг гитлэр ийл ганц хас тэмдэг эзэмшдэг байсан гэж хас тэмдэгээр зарим хүмүүс бас буруугаар ойлгоод гитлэр илаа хас тэмдэгүүд үүсгэж байгуулсан ч гэх юм. Манай Чингис хааны үед л хас тэмдэг Чингис хаан шүтэж ирсэн, тэнгэр эцэгээр шүтэж ирсэн. Хасыг ер нь тэнгэрээр билэгдсэн шүү дээ. Тэгвэл хас тэмдэг чинь бас байлдааны үед бие биенээ хамгаалж ирсэн. Хас тэмдэг ингээд зүгээр уучлаар амьдслаа мөргөлдөө дайрлаг юм дүртдгөө хил ам дүртдгөө л гэдэг тэр нь өөрөө тэмдэг билэгдээд байгаа учраас юм л тэгж яриад байгаа шүү дээ. Тэр ер нь энэ хас тэмдэг нь өөрөө манай Монголын юмшүүл гэдгийг монголчууд ойлгох хэрэгтэй. Би нэг нэмэлт хэлж хас тэмдэг мөржлийн бокс ч юм хас тэмдэг дээр а бокс чинь тамирчны хувьд л хас тэмдэг ял тавьчих хязгааргүй хүч хур дугааны билэгдэх. Аа гэж болж байна да тамирчны хувьд. А хас тэмдэг уу гэсэн манай юм. Манайгаас үсэлтэй. Дэлхийн бусдаа бүх орнод аваад хэрэгэлсэн байт юм байлаа. Гэдлэр үзэл зүгээр аваад хэрэгэлжсэн хэрэгэлсэн болохоос ш. А энэ Монгол үндэ байж ч хас тэмдэг. Монгол үндэ байж ч ингээ хүчээ өгдөг. Тэгээ юм хүмүүс тэндээс хүчээ авчих. Гэхдээ одоо ингээд голомжоор явж байхад хүмүүс одоо яаж ярцж яах вэ? Жохоо эмээсэнгүү, эмээж аах юм уу? Гадаа гадаад хүмүүс бол гайхна. Даа ялангуяа германчууд бол их гайхдаг. Тийм юм бол айгүй шүү дээ. Аваад арнаж дээ. Тэгвэл хамгийн гол нь манай монголчууд өөрсдөө таарч яаж хандж ийм урц өмсөө явж яхад байна. Эцсийн үеийн юм монголчууд мэддэг болсон шүү дээ. Аа. Аваарж яваад эсвэл бидээ тэгэлээ. Зүгээр хас тэмдэг гитлэрийн бид одоо утал гитлэрийн машистийн юм гэж ойлгодог залуучууд надад таардахгүй хоригдсан залуу шүү дээ. Тэр жоо харамсалтай. Мэдээл байдгүй дээ. Хас тэмдэг талаас бүр мэдээл байдгүй. Герман тэр тэрэнд үү тэрнээс нь байв шүү дээ. Бид энэ байх тэр чин таавар л одоо германд одоо ингээ хас тэмдэг зүүж яваад шууд өөр үсээ барьад авах шүү дээ. Энд дэв германд нэг хариутай байтлаа. Германд хариутай. Оо хас муу хөдөлгөөн хийж байгаа бол. Хас муу хөдөлгөөн ер нь мэн сонирхт яг манай залуучууд ингээл мэдээл бас нүсний үзлэгэл яриад явдаг байсан. Гэтэл альбиас нүдрэл тав тэмдэг байхгүйсэн. Аа. Тэгээ бид нэр том тэмдэг бол 11 онд авсан. Том тэмдэг өгсөн үү? Өгс. Одоо хөдөлгөөний зорилго юу яах вэ? Тэндээр чи 200 яамын бүртгүүлэх чи одоо хөдөлгөөний одоо бүтэц зохион байгуулалтыг өчөөд зорилгын хамгийн гол нь одоо мөрөө хөтөлбөрийн дээр юм аа. Өгчтэй ба. Чи манай шудраг үдэ хөрөнд бол одоо бид нар 6 ам байгуулахтаа мөрөө хөтөлбөрөө өгсөн чинь хууль зүйн юм зөвшөөрөхгүй. Таны мөрөө хөтөлбөр өөрчлөл юм байж болохгүй. Тэгээд би хэлсэлтэй одоо тэр мөрөө хөтөлбөртэй хөтөлбөргөө үгүй тамаг тэмдэгтэй тэмдэггүй зөвшөөрөлтэй зөвшөөрлөгөө бид бол үйл ажиллагаагаа явуулаад ирнэ. Манай албан ёсны офисын аяг бол Сүхбаатын талбай л гэж хүмүүс тэлдэг. Өөрөөр хэлбэл бид нар албан ёсоо бүртгүүлгээ болохоор дас даваа одоо мөнгө төгрөг тийм байхгүй. Танайх бол байж байгаа юм байна. Тийм үү? Байна. Данс бол бий гэдэг нь мөнгө төгрөг байхгүй. За. Тэг яг уу манай хөдөлгөөн бол өдөр зүйн 5 гүшүүдийг анханаас нь шаардлага төвчрөх том тэмдэг авахтал тэр тэгдэм билээ. Нэг тэргүүнтэй. Би бол асуу хөдөлгөөний тэргүүн болоод соёлын нөрн жил гаргахлаар манай тэргүүн бүгдлэгүүдийг залуу байснаа бид над албан зүйн танд нэг бол өгсөн. Тэгэд манай хүмүүс өөрөө хувийн бизнес үүгээр яг нь нам зэрэг хөдөлгөөнөөс одоогөр чөлөөлөгдөж байгаа. Хөдөлгөөний мөн хөдөлгөөр зайлшгүй гэдэг юм. За анх би бичээд хэлсэн шүү дээ. Манай асуудал хөдөлгөөн Монгол хүний язгуур их шиг хамгаална. Монгол усаа ариун байх, Монгол газар нутгийн хадлууд тэмцэн. За тэгээ бид нэр давхар нэгэн соёон гэрэлэх үйл ажиллагаа хийх төсөл бүр бүтэрт хамрагдах манай гэрчлэн дэртэг залтууд гарч ирсэн байгаа.
газар нутгийг л яа тамчиж байна. Одоо вакс шууд дагуулалт дахиад яг хааж. Нөгөө ач усын хаттад морж автнууд тийм ер нь л юм байна. Монгол газар нутгаа бид нар хамгаална гэж юм зин ярьж юм хийж юм. Гэхдээ Монголд өнөөдөр их хурлын гишүүд энэ хууль тогтоомж нь гадаадын иргэдүүд чөлөөтэй орж ирээд чөлөөтэй мөнгө нөгөөд тэр газар нутгийн лицензийг аваад уулуурхыг нь ашиглаад өнөө нөгөө бүр гадаадын иргэдүүдд чинь бүр тийм хууль санаачлаад нүдсэн зөвшөөрлөөд сая түрэн буцах шиг боллоо. Монголд 6 сар амьдсан гадаадын иргэн 60 жилийн хугацаатайгаар газар эзэмших гэрчлэгээ өгнө гэж байгаа байхгүй юу? Тэр дээр 40 жилээр сонгож шээ. 40 жилээр сонгох боломжтой. 100 жилээр гэсэн сүрэн сайд хэлсэн гэж. Тэр дээр өнөөдөр ийм хууль баталцхлын их хуулийн гишүүд 60 жилийн дараа хинэн чанд байхгүй шүү дээ. Ойлгомж ойлгомжтой. Ойлгомжтой. Өнөөдөр улсын орчин гадар нутгаар үжиж улс чинь бүрэн бүтэн орчин шүү дээ. Гадар нутгаггүй үжиж улс гэж яваад яах юм? Бид нар өнөөдөр бүрэн ихт Монгол улс гадар нутгаа хин хинээс хамгаалах хэрэгтэй. Бид нар Монгол бол хангалттай баян байгалийн мэдлэгтэй дэлхийн мэдчихэж шүү. Өнөөдөр тэр агуу байгалийн мэдлэгтэй Монгол улсд бид нар бас нэг ахах хэрэгтэй. Өнөөдөр нөхдүүд тэр газар нутгийн маань төлөө манай өг дээд салан бүлээн зурсаад ирсэн. Өнөөдөр их хурл байгаа нөхдүүд юм хууль тогтоомжоо гадаадынх нь зүгээр тавиад уучихсан шүү. Өнөөдөр ямар нутгийн талаа нь хөдөлсөн нь? Билэн. Өнөөдөр би хөдөлсөн үү? Би Монгол цус Монгол үндэстэй хэдэн хэрэггүй намайг зөв. Үгээр би Монголын төлөө би газар нутгийнхаа төлөө би өгсөн хоёр юм газар нутгийн үлдээ үлдээл болчих. Тэрс би үндэстэй хүн би өөр аав өчтэй аваа хүмүүстэй өөр бас надад төлөөсөн ардлт маань асуулт хөлөө 30 залуу нар 10 залууд ч өөр ясны хөдөлгөөн ер нь л цуглуулгад 2-3 залууд ч ирэх хэмжээний уусууд бай. Сайн нэг нэг юм л чи. Би болохоор хуучин үндэсний хөдөлгөөнд байсан. Аа зөвхөн үндэсний үйлдэлүүдээ төлөөлөл үндэсний үйлдэлүүд болон эх орны хөдөлгөөн зөв дуурч байгаа нэг юм байгууллагуудаа дэмжиж аль нэг нь үйл ажиллагаанд оролцдог. Зөв нэг ахтар яг үз өөрийнх хэмжээнд оролцоод явдаг тийм. Тиймээс миний үндэсний үйлдэлүүд одоо миний ах дүү найз нөхдөд байдаг. Одоо миний найз тий. Бас Монголын би дэмжиж байгаа нь олцж байгаа тий. Аа тэгээд ер нь бол цаагаан насаа хөвгөөд цавлж асуу тасалаа тий. Юуны үндсэг үсдүүд миний манай арайд үндсэг үсдүүд дотор бүгдээр л тийм шаардлага гарвал нэгэр цаг нэрээ шаардлага бол бид бол амт тусаа өгөхөөс айхгүй. Тэр бол гогтоос арай өгөх дутгатай үг л дээ тийм ээ. Үндсэн юмний төлөө одоо юу гэдэг юм хэрэг газар шорооны ха төлөө ер нь үгүй гэж хэлэх юм байхгүй л үүтэй одоо 76-аас суусан ч одоо бүр хэлэн хэлэх байлгүй тийм. Ер нь заавал үндсэг үгүй бай мандлын залуучууд бол яг цагаа тулаад яг бол бүгдээр л тийм бодлоо. Монголын нэг ядтал тэ бүгдээр л амжилтсаа өгөхөөсөө залууч олон байгаа шүү дээ. Одоо та нарыг ингэж байхад энэ хүчтэй байгаад ялангуяа цагдаа тагнуулын шалгаж өлж гэнэ. Та нарыг яар тэм бай. Яах гэж юм гисэн ер нь хүмүүс зодлоо байдгүй шиг юм. Гадаадынх нэг та нарыг дарамтлтуу өгс. Нэг тийм хүмүүс урд нэг ганц зөв гарчлаа гэсэн та сонь хэвлэр тийм ээ гадны хүний одоо мөнгө төгрөгийн шин харгуй шин дээр өмцөн нээлж байгаа зодсон ч гэдэг юм уу тиймүүд гардаг. Та нар тийм юу хөө. Цагдаа зэгчний байгууллагад баримтлалтад явж исэн юм би. Эх өмнө хөдлөө зөв юмдээ дуугар тэмцэж байгаа барилгалаа. Тэрийг нэг ахтар нарийн яриад яах вэ? Гэхдээ одоо зөвөр тэд нартай уулзход бол одоо хувь хүний хувьд хоёрхан микрофоны урд үш ингээ уулзход бол цагдаагийнхан ч тэр тагнуулынхан ч тэр үгүй та нарын хийж байгаа зүйл зөвшөлтэй гэж бидний нэрний хөдөлгөөнийг хэлдэг. Бүгд та нарыг бас тэмцэж хэлж байгаа л байх гэж бодож байна л дээ. Байлгүй яах юм байлгүй яах вэ? Ер нь бол тэмцэн дотроо Мм. Гэтэл манай цагдаагийн тогтолцоо нь өөрөө яг миний иргэн хүний хувьд ингээд хараад ажиглахлаар ерөө тийм үнэхээр Монголын төлөө байх хэрэгтэй цагдаа нар дарын төлөө үйлчлээд байгаа байхгүй юу? Өнөөдөр дарын намайг авч бариад хөрөнгөөл бариад цаг нь юм. Цаг нь юм. Цаг нь ирэхээр хууль бус тушаал шийдвэрийг биелүүлэх болон ард түмнийхээ эсрэг буудвал одоо л Монгол хүчний байгууллага буудахгүй байх гэж би бодож байгаа. Гүнчинд цагдаа хүчний байгууллага гэмт хэрэгтний бууддаг болохоос биш шудраг хүчний төлөө дооолоо тэмцэж байгаа эрэгтэй үнийн өмнө төлөө дуурч байгаа юм шиг одоо отор буудахгүй шүү дээ. Би тэгэж бодож байгаа. Саяхан Дорногийн Улаанбаатарт Кожогов компани тэр нэг авсан лицензтэй холбоотойгоор иргэний хөдөлгөөнүүд бас босоо Монголынхыг явсан. Танаас хүн явсан юм уу?
энэ босоо Монгол байгууллаг ДМ гэдэг байгууллага хоёр хамтраад явсан юм байлаа. Тэгээд үнэхээр мундаг юм яа гэж ирлээ. Энд чинь хууль усаар хураа олборлож ирсэн. Та нар яагаад явсан гэж хэлдэг байгуулж ирсэн. Юмуудыг зогсоогоод. Зүүн биш юм гэрмэрийн ураж ачаад үнэхээр мундаг сайхан. Гэр мураагаад өдөрт. Өөртөө зардал мөнгөөрөө өөрсөлөө. Талбай дээр цагдааны манай гэрээ мураасан шат өдрөө тэр кошогт байгаа гэрээд мураагаад ус. Сайхан яг мундаг ясаараа яаж гэрээ болох вэ? Тэр маягаар нь болгосноос цагдаа бол бидний гэрээг схватрын албад дээр ард юм дээр хэвээр утгаар заслал мураа чирэгтэй нийлээд нүгэ сайхан тэмцэл явуулж гад ирлээ. Үнэхээр бахарна шүү дээ. Дараа тийм юм та нарыг одоо хамт яваач ивэл явах уу? Гэ татгалцахгүй. Яа татгалцах зүйл. Тэгээ яг бид тэр Босоо Монгол оролцоо миний найз багт өмнө дотор энд бүгдэл яа л та бид нэр зов хэмжээ цуг цугсан захисаа зовлоо хамгийн сүлд урааны эсрэг 6 сарын 9-нд захисаал зохион байгууллаа захисаал арга хэмжээ тэрэнд бас бас оролцоод явж байгаа сан сая хөдөө явахт нь бол олдч чадаагүй би босоо Монголын гишүүн албан гишүүн биш бас өөрийн хувийн ажилтай Баярлалаа. Тэр хүн мэдээд яваад чаддаа яадаг юм биш л дээ. Өөрөө боломжоор тэгэл явдаг. Дэмжид туслан. Ингээд хоёлаа нөгөө боксийнхаа мөнгөний максим л басна хэд гурван ерхэн зүг байх л да. Хэдэн оноос эхлээд бокс спортоор иччихээ сэд настагаас. Э 14 настагаас 1994 оноос эхлээд гавьяа тасч байгаа төмөр утагш шиг удирдлагаар. За, Оронт аймагт бокс очиж гисэн. Оронт юм. Тэ. Оронт юм. Тэ. Бид Оронт аймагт өссөн. За, ер нь Оронт юм. Тэ. За, уусан Оронт гол Сүхбаатар Сүхбаатар аймагт. Манай ахч бас Оронт. Сэдэв аймагт. Тэ. Аа. Ямар амжилттай төрв бокс спортоор хичээлээ. Хэдэн жил мэдчихээсээ идэвхтэй хичээсэн. Жил бол яг нэг 10 хэдэн жил болж байгаа шүү. 94 оноос хойш одоо ингээд 20 жил болчлаа. Унд нэг 6-7 жил завсарласан. Ямар ямар амжилтанд хүрч ява. Би нэг нэтээр харлуулаад гадаа нэг амжилтныг зохиод оногч гэсэн тэр нэг визээ харж ирсэн санаж байгаа юм л да. Тэр нэг 2012 оны дунаан тавцаар нэг урд руу тэмцсэн. Хаан улс үдүүлдэд орцсон Солонгост болж. Солонгост талдж ирсэн. 1900 Олимпийн бокс 1998 оны Азийн залуучуудын авраг. Аа, олон улсын жинээ мастерс. За. Зин тул хэрэгми бэлэрсэн. Сол тэмдэг бол авч чадав. Дэлхийн боксын WBC холбооны дэлхийн залуучдын аврах дэлхийн боксын зөвлөлөө. Мөнхлийн багшуурч одоо нөө дөрөвөө биш тийм ээ. Одоо манайх нэг гэдэг нь ахаа. Манай бүхэн мэдэн штэ фан лавга гэдэг. Дэлхийн аврал лавгагийн тоглолтдөг. Нэмэн бэйлэгэр онцгой раунд хүртэл тулддаг. Тийм. Одоо Мухаммад Али Тайсны тулддаг төрөл штэ. Тийм. Шин манай монголчууд бол ер нь тулааны спортод сайн гэж ярьдаг. Тэгээ мэрэгжлийн багшд одоо тэгээд бас нэг супер сайн амжилт төр болон гаргаж чадахгүй шалтгаан юу байх вэ? Яг дунд чинд юм уу жижиг чинд шалтгаан юу байна? Үнэхээр манайгаас бол олон дэлхийн авар төрн төөх байсан. За хаашлаач төрөх боломжтой. Угаасаа Монгол монголчууд угаасаа дайчин тустай тийм тулааны спорт угаасаа амжилт үзүүлэх боломжтой үзүүлсээр ирсэн тийм. Аа тэгээд Монголд бол үнэхээр мэрэгжлийн боксинг хөгжил байхгүй Монгол улс. Тэмцээ уралдаан чавар болдог. Дасгал жолооч улс. Тийм яг болж байгаа нэг нь амжилттай тамирчин гадаад очоод олон дамжтай очоод зөвлөсөн явсан шүү дээ. Сайн муу менежер дээр хэний мэдгүй дагаал очоод тэнцээ очоод $500 өгөл залин мөнгө гэж явж байгаа сүлдтэй болив амжилттай гоотыг л тийм бүгдээр амжилттайгаар гэртээ. Тэгэл аян явсан. Загаан загаан боксчдыг дэлхийн аврах. Тэр юм гол нь бид нар тэгээ мэдээний боксийн хөгжил юу бол барилцаа холбоо юу энэ шатаалсан шалтгаалж байгаа хүмүүс боддог байх л та шинэ мэдээлэл одоо ингээд боксч тоглол ялах юм бол одоо хэдэн саяар нь долларыг авдаг гэж тэр солонгостой тоглоход одоо ноцшил хэдэн дөрөг авсан үгүй хэдэн доллар хүмүүсийн зөвлөлтөө бол эцэгний тоглоомсоо одоо 2000 гэдэг нь миний тэр визагийн үрчнийг нь тоглолт байсан бусдын би сайн мэдэхгүй л дээ би нэг одоо хамгийн дээд нь би Мэргэжлийн бокс нь 30 тулааны хэлээ. 30 тулаан хийсэн. Би дээдлээ 600 доллар, 6000 доллар ганц удаа авчихсан 2000 мөнгө. За. Нэг бооцоо тэмцэн дээд нэг 10000 доллараар аваад дээд 50000 доллар. Их юм 50000 доллараар ясна 10000 доллар. Аа. 6000 доллар. Менежер надад өгсөн 6000 доллар. Нөө өдөр авсан дээр нөхөр. Надад өгсөн 6000 доллар гэхээр 15000 доллар. Аа зөв зөв. Тэгээд би дуудлын гэдэгэл шинэлийн мөнгө аваагүй ш тэмцэнэ надад байна. Аа. Америкт би 3 тулаа их надад 3 тулаас 1000 доллар өгчээсэн. 1 тулаа ирэхэд хэдэн сар бэлдэх вэ?
тулаан ихэд ер нь нийгмийн боогч тугай би нэг тийм дундчаар 3 сар нэг удаа тэгээд тулаан дороод явсан л да. Тэгж 3 сарын бэлтгэл хийж шалждаг тий. Ер нь нэг тэмцээнд ороход нэг 3-4 сарын тогтмол бэлтгэлтэй. Өөрөөр хэл манайд бол одоо мэрэгжлийн боогчийг одоо улам хөгжүүлэх шаардлагатай юм байна тийм ээ. Тэгээд бид чинь гадаад багтаа бид чинь цалин мөнгө байхгүй. Одоо хоолонд энэсэн байр цаанд заалгаад байгаа юм чи байлаа. Чанар сайтай. Тэгээд чанар сайтай ч байхгүй дээр бодогны ажиллах юм хэрэг нэг илүү нэг айхтар. Тэгээд бэлтгэлээ ингээд нэг дуртай болохоор л ингэж явчихсан. Тэрнээс айхтар бидний мөнгө олоод байсан юм болов байхгүй. Манай финанс бол тийм. Бид миний шигээр бол зүгээр. Үзвэчтэй тэгэхээр манай өнөөдрийн энэ зочноор хас Монгол хөдөлгөөний тэргүүн давагдарж юм дахан баяр миний баруун гарт сууж байна. Цаадад маань мэрэгжлийн боогччин Ганбатын баяр тогтох гэж залуучуудтай өнөөдөр ярилцах хийж байна. Тэгэхээр энэ нэвтрүүлэг энгийн ярилцлага маань LCM зурагтаар 1-р, 2-р, 3-р өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд 3 өдөр явагддаг. А маргааш өдөр нь давтж байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийнхаа дунд хойд одоо нэг 15 минутын дараа бид шууд утсаа аав. Тэгэхээр манай хоёр зочноос асуух зүйл байвал 7000 19-7 гэдэг утсаар манай хоёр зочноос та бүгд сонирхсан асуултаа тавьж болно. 7000 19-7 7-3-тэй тэгээд 19-7 гэдэг утсаар холбогдож болно. Одоо нэг 15 минутын дараа би утсаа залгая. Тэгэхээр дахин хоёроос асууя л да. Таавар бол хоёлаа хайрцсан гоо залуу. Нэг нь одоо 30 гарсан, нэг нь 30 төгсөж байгаа хоёр залуучууд. Өнөөдрийн залуучууд бол одоо ардсан намын ярьж хэлж байгаагаар социализмыг бас хэд өрөөсгөл тараас нь хараад байна гэж би бодоод байна. Би одоо 56 дахь насандаа орж байгаа энэ төр социализм үед нь ихтэй сургуулийн төгсөөд сэрэгчөө ад одоо тэгээд ажиллаж исэн. Тэнд сайн мөг юм бас одоогийн залуучуудаас илүү сайн мэднэ. Та хоёр одоо энэ төр социализмыг юу гэж төсөлж ин тэр ямар нэгэн байсан бэ? Мэдээ социализм үед бол энэ хас тэмдэг зүүж болохгүй ойлгомжтой. Би чинь пионер гэж шүү дээ. Гурдаар ингэдэл пионер хэлсэн. Пионер байсан. Пионер гэж бидний үед байсан шүү дээ. Аа за. Социализм гэж 80 гэсэн. Мэдлэгээ бол тэгээд ер нь бол одоо одооний юм бүгдээр нь мэдчихэж штэ. Социализмээс дор болчиход байна. Мэдээ социализмын төрний дор болчиход байна. Тий. Яг үндэ бол. Угаа социализм дор болчихсон гоо. Ийм сайхан машинууд байсангүй штэ. Аа зарим хүмүүс ярьдаг байхгүй. Улс их орон хөгжөөд байна. Энийг байлгавар гэдэг нь нөхдөдөө дээр нөхдөд яриад шүү дээ. Гадуур ингэж машин яваад байна. Одоо фэйсбүүк дээр одоо нэг утсаар хэзээ та нар юм байсан. Бид нар энэ бол хөгжил биш. Бид нар өнөөдөр социализм гэж хэзээ ингэж мэдлэг газар шороогоо хуулж өнөөдөр хэзээ ингэ харийн тэгж өнөөдөр олон төрлийн тусаа төхөлд алдчихад байна. Хэзээ юм бийсэн. Өнөөдөр хожигийн хэлээр хэзээ төрийн албанд социализм тавьдаг байсан юм уу? Өнөөдөр бүр долоон дор болчиход байгаа юм шиг үнэндээ арчлал нэрээр тий арчлал гэдэг чинь самууруулаад тий өнөөдөр бишэн болчиход байна. Тэгээ бид нар үнсэн үйлсэл ингээд чатаал ингээд яв тий буурал дээдсэн газар шир бурхан гоосож байгаа гэдэг уран жилийн өмнө би хөдлөнгө дачиндаа энэ дээр шивд шивүүлэл тий өнөөдөр тэр газар нутгийн 40% тэцэн зулцсан тийм гад энэ фэйсбүүк хөөр яваа тэрийг гарч бид нар бачиндаа тийм биз дээ. Уусал тийм л байгаа шүү. Өнөөдөр 152 өнөөдөр газар шоугоод Монголын ард энэ зүйл шиг 21 цас л юм зүтэй. Тэгсэн. Нэг удаа 101 цас. Өнөөдөр цааш та угаа төмөр зөв юм барьсан. Сайн өнөөдөр ойлгомжтой шүү дээ. Монголын ард энэ юу ч хэрэггүй шүү дээ. Энэ тэгээд тэгж газар шоугоод уулаад яах юм. Сүүлд нь хаос мөхөндөө суусан нэг. Тэгээд усаа зөөж суудаг зинжигхэн газар нутгийн ихэнх ихсэн усгүй болцсон. Хэд ядуу өрөд үлдсэн өнөөдөр. Тэрийг л бачимдал ингээд үнсэн үсэж чадтаас чатаал ингээд зайлвал би юу ч ийгүүл тэ зүгээр ингээд шатаал бүхэндээ л явдаг ингээд ингээд л яваад байдаг юм залуучууд багхгүй дахин өөрөө хөж очих юм талаар социализмын талаар өнөөдөртэй харьцуулбал яг тэр үедээ бүхэн ингээд заасан ингээд ажил мөрөжлөөр ингээд яадаг тийм ч юм бүхэн хүмүүс ажилтай байсан бүхэн ажилтай байсан цаанаас нь тэгэл ажиллах ёстой да тэгэ хэд нүг ёстой гэсэн ажиллаж гарах хэрэггүй байсан шүү одоо гарцсан нэг бид нар бол бүгдээрээ чөлөөтэй хин дуртай юу хийгээд явах нь бол чөлөөтэй болсон байна. Тэр тэл дээр бол тэрнийг бид нар маш зүгээр ашиглаж аа тэрэн дээр одоо бүрийн нөхдөө зарим нэгэн хүмүүс одоо тоглолт хийгээд ч тийм шоу хийгээд тэр юм ашиглаад өнөөдөр хүний амьдралын хэмжээ маш одоо дээр социал медиа нэг төвшний амьдрал байсан юм шиг байна.
Одоо одоо бол зарим юм бол юу гэсэн тэмцэл гарчсан бол дэлхийн баячлалын донд орчлуулс манай монголчууд. Зарим заа нэг 30-40% нь бол ер нь мөн ядуу 40% нь бас машин ядуу шүү дээ. 10% дэж гарч. За нөгөө хэд нь яг тгсийгэл нэрлэг болгоцгоо олон өдөр ингээл явж шүү дээ. Өнөөдөр би бол бодохтой манай төрийн нөхдүүд энэ ядуучдаа харж үзэх хэрэгтэй, энгийн иргэд харж үзэх хэрэгтэй. Юусоо харж үзэж байгаа юм байхгүй. Биднэрт маш Монгол улсынхаа газар нутгийн одоо тэгэл орж очоод төсөв мөн гэхээр орж ирлээ л гэж чинь тэр мөнгө төгрөгийг одоо нэг жоохон хуураал одоо үнэхээр бодтойгоор энэ залуучууд бодтойгоор хүний амьдрал хүрч байгаа юм байхгүй болоод байна. Тэрэн дээр маш харамсалтай байна. Өнөөдөр залуу хүмүүс бий бол маш шинжилж өнөөдөр олон залуучууд гэр бүл болоод амьдрах гал зүтгээр явж байна. Өнөөдөр төрөөс нэгч тэр залуучуудыг одоо байранд оруулаа яа гэсэн зүйлүүд чангастай. Өнөөдөр тэр орон сууцны зээлмэл гэдэг нь юм тэгээд бэлэн одоо гэр оролт ингээд нэг ашигтай хүн тэрнийг юунд байранд очиж орно гэдэг асуудал юм үлгэр болоод шв. Тэгээд ямар нэгэн газар очиод ажил хийлээ. Сарын цалин заа нэг 500 мянган цаастай цалин лавцаа авч яах юм бэ шв. Тэр чинь ингээд энэ сарын хөдөлгөөний дараа дуусна. Байранд орон сууцны амьддаг гэрт амьддаг даа. Би гэрт амьддаг. Гэр оролт ашаа шин амьддаг. Ашаа. Би хотоос 20 км зайтай. Би улаан батарстай. Ажил хийхгүй гэдэг нь усад нөгөө татвар төлөө. Би сая юм дээр би нэмээд хэлэхэд. Энэ одоо нүгээр хогтгүүл яваад байгаа. Нүгээр нүгээр годомжин архивал нүгээр долоон дор болсон юм дээ штэ. Тэр бас яа. Таншаа. Бид яагаад үнсгүүлсдэг маш шимжилдэг. Хамгийн сүүлийн жишээгээ саяхан үнсгүүлсдэг гэр хогийн зэг дээр байгаа иргэдэг хоолс. Хоол 200-д иргэдэг. Хоол орсон. Тийм захиг байгууллагуудаа хамтраад хоолыг гаргуулад тэр хоолны газруудаа хамтраад хооллоод очиад телевизээр нь авчираад юм юм байна. Тэ? Ингээд ингээд мөнгө юм байна. Сэтгэл юм чинь болоод одоо мөнгө нь одоо юу яаж та? Мөнгө дээр хоолны газруудаа бид бас их өнөөх сэтгэлтэй бидтэй хамтран хоолыг гаргуулад. За. Ингээд бензин бас өөртөө гаргаад ингээд яваад ингээд зөв хамтраад хамтарсан хамтарч үйл ажиллагаа явуулаад. Крем бичлэн гуйлуудаа тараагаад нэгний ядуу байлаа дээр гуйлуудаа тараах ч юм уу. Тийм нөхөө ажил маш их хийж ирсэн. Өнөөдөр би годомжинд би архиугаа тэр өмнөдгийнгээд байгаа өмнөдгийг хараад би эмзэглэдэг. Хиний хүн чи яаж явж байна? Би ч өөр архич юм бисэн. Долоо. Би мөнгө аваад өгдөг. Тэгээ намтуудаа ярьч нам таньд нь шүү. Би яваагаар намаа хараад би мөнгө өгдөг гэнгүүр. Тэр нэг үтэндээ манайхад энэ байр өстөд энэ яаж хата. Өнөөдөр Монгол хүмүүс тэр 200 зөвхөний хөрөнгө зэгдэн шүү. Бидний бодлоос 200 гаруй юм байсан. 3 400 байдаг гэсэн. 200 гаруй иргэдийн 80 80 80-аас 90 хүний хүүхдүүд байсан. Өнөөдөр тэдний сургууль сургууль соёл уу. Ирэв. Тэгэхээр хамгийн эхэнд бид нэг өөрөөр дэмжих асуудал. Энд ээж аваад байгаа. Нэг хүн дамжж байгаа байгалийн байлгаар бол Монгол бол одоо дэлхийд дээр тасархаа баян орно шүү дээ. Зөвхөн нэг хүн дамжж байгаа. Гэтэ яаж юм одоо гуйлгах тэр байлгаад байна. Өнөөдөр монголчууд нь өөртөө гуйлгаад гэр оронгоо хогийн зэрэг дээр амьдарч байгаад Монгол орж ирсэн нэг хятад байлга дээр ажиллах 2 сая 3 сая төгрөгийн цалин аваад яваад байдаг. Тэр юм нэгд ажил хийдгүй яа гэвэл галхны юм яаж болох вэ? Би бол хочин питэс боксинг клуб ажиллаж байсан. Тэрнийг болоод тэгэл яг эхэлсэн юм байна. Би одоогийн байдал яг одоогийн байдлаар сая 5 сарын 11-нд солонгосын боксны хаалт талаан дуудаад мэдлийн боксийн сүнжилэн тэмцээн хийлээ. Нокаутер ялтай байгуулад одоогийн байдлаар бол ерөнхийдөө тамирчин болсон явж байна. Одоо бас нэг холбоо өдр байгуулах гал юм гэлээ шиг юм тавих гал дараагийн тэмцээндээ бэлдээд нэг тамирчны байдалтай байна. Яг өөр хэрэгсэл болон юм бол байхгүй. Тэгэл олж маш 500-аас олох нь байлгүй. Өөрөө яах вэ? Тэр нь бол ажилгүй шүү дээ. Мөн ажилтаа байсан. Тэгээд ажилгүй болсон. Тэгээд би ч бас ажилгүй шүү дээ. Албаас намайг ажлаас батгүй халтсан. Сайн ажилласан учраас та өөрийнхөө намайг нэг хөшөөнд тавих гээд. Тэгэл одоо 12 сарын 31-ээс шүүхэр зарглалтад ажилгүй л явж байна. Одоо яг тэгэл хаяа нэг явж байна. Машин барил дагуулж халтур хүн тааруулаад халтур малтур хийчихэл. За. Тэгэл яах вэ? Монголын нүртэлтэй сайхан нөхдүүд. Хөө хараалаа энэ ч гэсэн нэг хатсан л хатаа мууч нөхөр шүү дээ. Айн нөхөр сууж байгаа ш. За байлаа яг буучих юм. Ер нь суусан. Дажгүй суусан. Маа суугаад усуудтай ингээд би яриа мэрэ өрнүүлэхлээр чинь ер нь л одоо нийгэм болохгүй байх, бүтэхгүй байх гэсэн бүх хүмүүс стрессдсэн одоо тийм л байдалтай байгаа юм шиг. Гэхдээ та өнөөдөр өнөөдрийн ярьсан шиг суусан хүмүүстэй бол ямар ч юм бол тойрог дэмжижэл тааралт. Дэмжиж. Сүүлийн үед талбай дээр очих нэлээ хийж агшлаа. Нарийн зэргийн асуудал, одоо тэр татварын өршөөлийн хувьд тэр талаар та хэрэг үгүйж бодчихлоо. За, тэр нарийн цагаар бий бол
миний зүгээс манай хөдөлгөөний зүгээс эсэргүүцэж байгаа. Энэ Монголын ард түмний эсэргүүцэж байгаа шиг тийм зур зурагтай. Би бодож байгаа. Тэр нарийн зарим юус яг Монголын байгалийн баялаг, байгаль газруудаар яг орж ирж байгаа байхгүй. Тэр гараад зүгүүд усгал юм болж байгаа байхгүй. Яг тэрийг хэдэн цаас авах л байх. Тэглээгээд тэнд тэр мөний шамд орох ногдохгүй дээ. Ногдохгүй. Одоо зөндөл тэр оюутлаа 5 толгой юмуд одоо ингээд дуусчихсан шүү дээ. Одоо бүр өнгөрлөө шүү дээ. Тэрнээс одоо монголчууд тэр 21-ний юм юм гэсэн юм уу гээд. Тэг хүний амьдрал юм болсон шүү дээ. Улам л ядуураад шүү хүмүүс нь. Миний гурван намын одоо ман гэж байна, махна гэж байна. Арцсан нам гэдэг одоо парламентод хамгийн олон судалтай гурван нам шинтэн идэх бай. Та хоёр нь юу нэгтгдэг үү? Идэхгүй. Аль нугасаа болоо би хоёр биш. Монголын ард түмэн угаасаа итгэхээр хэвчээ лам нам боёс итгэхгүй дүү гарцсан байж та. Яошиж болцсон байж та. Энэ хоёр чинь ард түмэн дээр өнөөдөр бид манай доглон доогдох уу болж штэ намууд чинь. Юу юм бэ? Харин би сая өнөөдөр их хурлын гишүүдээс өнөөдөр батлаг гишүүн маань үнэхээр сайн нэвтрүүлэг хийтүүлээд энэ түмэн замын нарийн зайрээс газрын хуулийн эсрэг энэ сайхан нэвтрүүлэг бэлтгээд ард түмэндээ сайхан мэдээлэл хийгээд мэдээлэл хүргээд ард түмнийгээ тал гарч ирлээ гэдэг албан ёсоор заглаа. Энэ үнэхээр би олзуурах чинь гурлын гишүүдээс. Одоо түрүү батрын гишүүд л нууцлах гэдэг юм шүү. Одоо цаан чинь өнөөдөр үрчлэлээг нөхөр ярьсан байт. Ямар хөдөлгөөний дөрвөн шинэ хуульч байгаа ямар хөдөлгөөнг нь одоо батлах гишүүнийг өндсөн үйл зөрчсөн учраа одоо өндсөн үйл цэцэд өгнө гэж. Тэгээд саний үлэр янз бүрэл биччихин хин арга хэмжээг авах гэж байгаа юм уу? Яах гэдэг юм. Үнийг хэлсэн учраа үнийг хэлсэн учраа гэж байна шүү дээ. Бүгдээр тэгэл тэрний эсрэгчэн бүгдээр Монголын ард түмэн бүгдээ л олон залууч дэмжиж байгаа хэвээр. Тэгээ ерөнхий сайд тэр ерөнхий гүч элбэд орж ийн фэйсбүүк рүү аваад харалта. Монголын ард түмэн яаж дарж чинь? Яаж батлаг гүшүүнийг өнөөдөр тийм биз дээ. Бүгдээ л өнөөдөр тэгэл хүчхэн өчтөөгөө буруу тал болоод тийм шүү дээ. Тэг тийм болоод. Ер нь тийм байх атсан юм тийм байж болохгүй үстэй. Тэгсэн юм жоо хоолын өмнө өгөн төгшөхтэй хэн буруу юмсэнд буруутчих штэ гэтэл 24 жил л тэгэл цагаан хөшхөөсараа гал 24 жил одоо тэр нэг хүний хэлснээр шинэллээд одоо 24 жил уусан нөхдөч одоо одоогоор хэлчихсэн нөхсөө сортол одоо өндөө сортол төр их болцол одоо болиоч гэж энэ бүгдийг огцруулах шаардлагатай одоогоо нөхдүүдийг тэр дээр байгаа тэр сард ордонд байгаа нөхдүүдийн 70 80 90% тэр ордоноос зайлах ёстой гэж хэлсэн тэр талаар юу гэж бодож зөв штэ угаасаа тэгэл үнэхээр тэгээ их орно худалж идээд байгаа идээд идэж ирсэн өнөөдөр Монгол орныг ингэтлээд ороодулсан Монгол иргэдийн ингэтлээд ороодулсан өнөөдөр тэр иргэд бол зайлх хэрэгтэй тэр хоёр нам хоёр намын тэр өгсөн өвшөд өнөөдөр өнөөдөр би нэг банк телевизэд үзээд ингэ харахаар их хурлын гишүүд ярьж байгаа үзэх байх дагуур дээл мэл тэр нацгцсан харцсан солиг ямар цолоолох юм бол өнөөдөр Монгол иргэний амьдрал түрээд амтэн үрчж ийсэн өвгөр бодтой юм ярихгүй тэгэл шал хэрэггүй юм яриад ирсэн хоондоо хэрэлдэл цаг тэр цалин дэмжүүлэг 21 цаас нэмэх юм өдөр өөрөө 27 цаас биш байж одоо юм юмний үнд өсчлөө яаж бүгд дандаа хуураад одоо хэдэн жилийн том зөв шахтар талах юм өдөр 1000 хүн болчлоо шүү дээ 2 дахин нэмэгдчихлээ өнөөдөр би нэг юм бас хэлмээр байна энэ дэр өнөөдөр ирүүл идэхтэй амьдралын клуб архины эсрэг оюуны сургалт явуулдаг. 100 100,000 монгол залуучуудыг архинаас холдуулсан тийм байгууллага байдаг байхгүй юу? Би өөрөө тэрний сургалтанд яваад архинаас татгалзах шийдвэр гаргаад 3 жил болчихлоо. Өнөөдөр саяхан залуус 21 гэж клуб байгуулад тус клубээс ирүүл идэхтэй амьдралын клубээс архикуу диско байгуулад маш олон залуучуудыг төрсөн өдрөө баяр ёслолыг архикууд тэмдэглүүлэхэд өрөөлд сургаад олон залуучууд ингээд үнэхээр сайхан клуб байгуулсан байсан. Тэгээд тэр үнэхээр түрээс мөнгөний өндөр түрээстэй. Түрээс мөнгөдөө дэмжлэг үзүүлнэ гэдээсэн тэр очоод цогоо тэндээ очиж шоудад дэс артуу сайд нэг төч өгөө өнөөдөр хаагдчихлаа хаалга барьчлаа. Танаа бүр клубээр нэгтэн дээр очиж юм уу? Клубд очоод клубээр артуу гишүү байж би телевизээр арахгүй артуу гишүүний зэ ийм клуб байгуулагдаад яасан өтсөн байлээ. Тэгвэл манай үнсээр ярьж байгаа дэмжлэг үзүүлнэ гэхээр тэр үнтэй турист юм авц өнөдөр байхгүй өшөө өрөнд орцсон гэдэг тэр туристлэг эзэн ингээл өөрөөхөө л явж байна. Өнөөдөр энд яагаад дэмжлэг үзүүлэхгүй байна? Элбэг дөрж өнгөрийн сүүөр ингээл ойлгомжтой өдгөөр дөрж өнгөрийн сүүөр гэдэг ингээд байдаг.
сүүр өргөтөн манай эрүүл идэвхтэй амьд клубийн очиж уудаж ингэж нөлөөс өмнөс واخгүй. Тэгж сүүр өргөд Монгол залуучтай өрөөр ирээд гэдэлээ бод гараад эсэргээр бод тусалцсан واخгүй. Яагаад тэр төрөөсөө аваад ирсэн хурц өгөөд Монголд нэг шиг улаанбаатар болж байна. Сүүрний өмнө олон өмнөхтэй их сайхан. Бод төлөөр бол гүшин архихгүй болохоос нь батгүйгийн орлого нэхгүй болчихсон шүү дээ. Монголын одоо хамгийн том архич нь батгүйгээд нэг байгаа шүү дээ. Баян чин готлоод гүн готлчин гэдэг юм. Талхид гүн талхчин гэдэг. Тэгэхээр архид гүн архичин гэж хэлж байгаа хэрэгтэй байхгүй юу? Батгүй мөнгөний хамгийн том архич. Тэгвэл батгүй орлого авахгүй бол чинь тэр болохоор одоо 5 хоног найрлуулах гэдэг чинь 5 хоног найрлах юм бол орлого бол хамаагүй сайн байна. Миний үзлээр одоо олон дээ биш. Архиугаад Монгол залууч тэнгээ мансуура согтуураад эргүүтээ ингэ солил байж ах. Тэгвэл дээр архиг мөнгөний юм одоо энэ магач архиг мөнгө ингэ байж ивэл Хинд ашигтай ойлгомжтой тийм дөрөв гомчлаа шүү дээ. Тэгээ тэнийг байж байгаа газар шаргал газар учраас тийм. Аа. Тийм бодлогоо таванд дотор нөгөө хуйлаа баталчих чим билүү. Тийм үтгэхгүй шүү дээ. Яаралтай хурал хөдөлгөөн ахиуд яаж юм бэ монголчууд? Дөрөв тал хамгийн новшийн гинт хэл болсон шин. Аав гал чинь ээж гал чинь эхнэр гал чинь хүүхдээ гал чинь архинаас. Архинаас болж ажил хийж ажлын чадвар болж чинь ажилласаа халагдаж чинь. Тийм. Амнасаа алдчих чинь. Өнөөдөр 1400 жил 1400 архины албагталтаа нас орж чинь. Гэтэл манай хоёр танд 1200 үнэ алдсан гэж байна. Өнөөдөр гамшиг юм зүрцэн дээ. Гэтэл өнөөдөр тэр эрүүл идэвхтэй амьдрах клубын бодит үр дүн байгаа тэр хүмүүс яагаад дэмжихгүй юм. Өнөөдөр клуб байгуулах юм гээд би ашиг ашигд олж чадвал дэмжиж шүү. Дундаас мөнгө олж чадвал тэр үжигчтэй одоо ингээд та бүгд шууд утсаар холбогдож манай хоёр зочноос асуулт тавьж болно. Утасны дугаар 7000 7 тэг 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 3 тэгтэй 1907 гэдэг утсаар шууд бидэнтэй холбогдож манай өнөөдрийн зочин бол Хас Монгол хөдөлгөөний төлөө Давгдаржийн Дархан Баяр мөн мөржлийн боксчин Ганбатын Баяр тогтхнараас асуух зүйл байвал асууж болно. Нэг 15 минутын хугацаа байгаа. Тэгэхээр Монгол орн та хоёрын бодлоор өнөөдөр арчилд ороод 24 жил болсон. Хаашаа яваад байна? Ерөн Зарим хүмүүс хэлж байна цэцэрлэг мандад хөгжиж яах сайхан болж байгаа юм хэмдэл. Зарим нь одоо бүр болхоо байлаа гэж хэлдэг. Ер нь маш товчгоор хэлэх юм. Монгол хаш яваад байна. Гэхдээ сайхан яваад байвал бид нар ингэж яваа болчихлоо. Тэмцэх үзлэн үзлэгээл ингээл яваад ячихсэж мэгсэл. Би одоо он гарсан шиг 5-6 жагсаалд олцлоо. 5-6 жагсаалд орчихсон. Тэгээд би одоо тэгж ингэж яваа болчихлоо. Би ч сайн би хаана тасаж уулчаа боксинг тасчихлаа тамирчнаа гэгээд би хаан ч амтай дөөр амтай л өгөөл. Аа салцсан байна. Аа сайн байна уу? Таныг сонсч та зургийнхаа дууг аяархан болгочоод утсаараа шууд асуулт тавихгүй зургийнхаа дууг аяархан болгочоод. За баярлалаа. За. За энэ нэгэн ярины нэвтрүүлэг сонсч маш их. Энэ хоёр талаа биш хорууч хараас их хорууч Монгол залуучууд байна. Та нар минь их сахист үүднэртэй зургийнхнэ. Ахист үүднэрийн дэмж нэ. Тэгэхээр үстэ танаасын нэг систем бодож явахгүй гэдэг. Их бодлоготой. Их нарийн одоо юугаар явна. Тийм учраас бүгдээрээ цогт эмчин дэмжнэ. Ихтэй дэмжиж байна. Нарийн цагийг гэдэг чинь цари ерөөсөө тэр болохгүй. Тэр чинь Казахстанад одоо тэр чинь ахингээ тэгээд болохгүй. Хоёр жилийн дараа буцааж үдэн хэрэгэд хэлсэн гэж сонсогдсон. Тэгэхээр нарийн цагийг болохгүй. Одоо энэ хэлбэртэйч хүчаа нараа харамаар байна. Артан маш их эсэргүүцжээ. Би ч гэсэн одоо 50-60 өгөх гэж байгаа хүн байна. Аюулгүй эсэргүүцжээ. Би хамаагүй тэр талбай дэрч очиод эсэргүүцэл босоод засахад бэлэн байна. Их орныхаа төлөө, өөр хүмүүсийнхээ төлөө бэлэн байна. Таны дэмжчээ, эмчтэй энгийн сайхан яриг болжээ. Артан үний зүү ойлгоосаа, залуучууд зүү ойлгоосаа их орныхаа төлөө бүгдээрээ тэмцээ. За байна. Тэгэхээр өөртөө хандаад хэлэхэд болж ивэл 1 минут нь багтаагаад ярихгүй би аль хэдийн олон юм авах гэсэн. 1 минут нь өөрөөрэх. За таныг сонсож байна. Та зургийн гадуур ярих юм болгочод утсаараа шууд ярихгүй. За. Аа. За надад хоёр Ай та бодчих. Яри я таны сонсч байна. Яри
Алло. А, таны сонсож байна та яриа. Таны сонсож байна. Э. Нарийн тэр томд зам хэлчих. Яа. Дэлхийн бүх ой төр замтай өсвэтийн бид дуулааг үзвэр. Монголд одоо бүдүүн нэр хоёр зам болж ахгүй өстэй болсон юм. За дараагийн зочныг авлаа. Та зургийнхаа дуу аярхан бодогчод шууд уцаараа асуултаа тавьж болно. 1 минутын хугацаа байна танд. Бидтэй юу? Бидтэй уулзах юм. Бидтэй уулзах гэдэг нь бидтэй уулзах гэдэг юм. Ба манай зочинтой уулзах тухай ярьж байгаа гэж дээ, тийм ээ? Тийм, шууд уулзах тухай. За. За, за. Ер нь миний утсаараа холбогч болно доо, зарлчих. Тэгээд манай монголчууд монгол утсаагаа төлөө, монгол газар шунууд төлөө тэмцээ гэж бодлоо. Бидний Ага. Тэгээ нэггүй юм өөрөө зөвхөн үндэсний үйлдэл болохоос болоо. Мөн утас хүчин гэсэн баг болчихжээ. Ага. Одоо дөрмөөс ярьж байгаа нөгөө? Тэг. Аа за. Тэгээ хөвчөө үзвэл хийх. За манай хасмаг үйлдэл гэдэг нь Тэгээд юу вэ? Хөвсөл бүрэгт манай офис байсан. Тэгээд одоо офис маань татан богчаад байгаа усны тодорхой шалтгааны улмаас. Тэгээд ер нь надтай холбогдоод бас манай өдөрч зөвлөлийн дарга Баянмөнхи залуу тэрнтэй холбогдоод яашч болно. Тэгээд одоо миний дугаарыг тэмдэглээд авчих. 9898 8398. 9898 за. За. Тэгэхээр үзэгчдээ Эхлээд телевизээр 7 хоног болгоны 1-р, 2-р, 3-р өдөр 18:30-аас 19:30-ийн хооронд ингийн яриа нэвтрүүлэг явагдаг үргэлжлүүлж байна. За дараагийн зочны явлаа. Та асуултаа шууд тавьж болно. Таны сонсч байна. Аа за. Баасан байна. Аасан байна. Айна. Нэг юм хэлэх юм аа нэг. Бана. Та зургтийнхаа дууг аяархан бодогчоод утсаараа шууд надтай холбогдохгүй учир нь гэвэл зургтэн дээр очиж байгаа бидний дуу хоолой утаснаас 10 секундын дараа тань дээр очих болохоор за энэ бослог нийгмийн хэлт бодлого Монгол улс хамгаалын гисний нэрээр үл би аюул дэмждэг юм аа тэгээд одоо энэ ямар нэгэн байгууллага одоо хэцүү юм нэг уул уурхаа тактикийнс гэдэг манай Монголын хамгийн их байлиг улаж аваад байгаа одоо энэ ижлэх хичээл олгоод байгаа энэ хүмүүс тэгээд эхлээд тэмцээд тэрийгэ талбаадаар чинь ямар нэгэн байдлаар ингээд 100 шаардлагаар ингэж гаргаж бөөмөр аюу тийм 701 шиг бичгэд аюу тийм сүр дуулалтаа бас нэг гоё тийш өөрөөр хүмүүс одоо талбаадаар нөгөө 76 гишүүдтэй хинтэн ярьдаг тэрийг бүгд нь гаргаж яриулчаад Айн шаардлага өгөөд хэд хоногийн дотор та нар энийг буулгаж авахгүй бол бидний Монголын ард түмэнд гэрчээ золгосон дэр гадаад хятад хэлтгүй өвчнөө улс орны хүмүүс байгаа шүү дээ. Манай Монголын хэд байхыг хувааж авдаг. Тэр хүмүүсийн хэд байхдын бүгднгийн болуулаад манай Монгол улс нь одоо нэг хүн сая төгрөг олоод гэсэн тийм юм байсан. Одоо бүр ор сургагүй болсон. Тэрийг бид нар өөрсдөө нэхэмжилж ингэж ямар нэгэн байдлаар одоо гаргаж аваад Тийм дараа нь уус орны өвчин болох гэж бодож байгаа хэрэг та. Яа. Яг ингэж жагсаа зөвлөнгөө би нэг 4-5 жагсаалын олцлоо та. Тэгээд 2008 оны 7 сарын 1-ээс шүнгэр монголчууд айгаад жагсаа байцсан буудулч. Яа чинь эсвэл яа чинь нэг шилдэг дүүгээ арч ин марч гэсэн шалтгаан. Аа зарим хүний зэнийтч бидний шалтгаан болоод энэ үнэ хэрэг дээр тэгээд сая дүн цаад байгаа 1-1 байгууллагууд оролдоод Анх тэрнээс үүс анхудаа 1000 хүнтэй жигсаал болсон. 1000 хүн жигсаалаас юу гэлээ. Бас дараа нэг сайхан ураны сэгчсаад нэг 400-аар жигслээ. Нэг юм хөө хамгийн дээд нь 1000 хүн жигсэж байна. Уул нь бид нар олоолаа 10,000-аа 20,000-аа зөвс нэгдээ цэрээ жигсаад тэмдэж чадвал бид нар үрдэн дүрч чадна. Олоолаа бас олох юм. Олоолаа бол. Тэрхийн зөвлөлд би энд ингээд цаг цаваа гаргаад цэрэг хөсгөөр аль хүн дөрвөө хэлээд тийш. Нөгөө та нар ажиллаа халаад нөгөөд ингэж бодож байгаа. Энэ бодчих зүг дээ дараа нь жигс. Ботлын байрлал жигснээс үүдээ сэржин.
Тэр учраас бүгдээрээ олоолаа нэгээр зүүн нээж байгаа нэг нэ хардас хэрэгтлгүүгээр. Яг нэгээр дэгдээ тэмчээ нэг өдөр ч гэсэн ажиллаа яа тээ. Нэг өдөр дүүгээ арч байгаа гэсэн сонь шалтгалж байгаа дүүгээ тэмрээд би энэ хөтөлбөр лэж ихсэж байгаа. Тэгэж ирээд ингээд тэмцээ бүгдээ сэрээ нэгдэж өгөө. Тэгээд дээр нэг юм хэлчихэ. Сайн хүн аягүй зүг юм ярьчих. Гэхдээ өнөөдөр тэр хужаа нар өөрсдөө орж ирээгүй наа Монголд. Тэд бүх мөрөө байхгүй, шийднэрт мөрөө байхгүй орж ирээд байгаа ороод байна. А тэр гадаадын тэр уул ухаан Монголыг аваад байгаа даруудч мөрөө байхгүй. Мэдээ юм. А гэхдээ бид нар яг байгаа зүг ойлгох хэрэгтэй. Бид нар яг хин өнөөдөр энийг оруулаад байна. Тэрнийг л хэмжих ёстой юм. Яг бодоод үзлэн монголчууд өнөөдөр бидний тэмцээ гэж бол өнөөдөр энэ зөвшөөрөл олоод байгаа. Энэ хужамыг оруулаад байгаа энэ гадаадын хэчин зөвлөгөөд бүгд монголчууд байгаа шүү. Монголчуудтай бид тэмцээ. Яг хэл хэрэгтэй хаанаагаа бол саард ордон сууж байгаа л өөрчлөлт шүү. Саард ордон тэд нар шүү дээ угаасаа. Тэрнээсээ бид нар үндэл тэмцэх хэрэгтэй. Өнөө тэмцэхгүй бид нар оройтлоо шүү. Ер нь бол юм үлэн тэмэр дуусны дараа ашиглаад байгаа гэж юм. Нэг шиг айн ашиглаад байна. За би дараагийн зочныг авлаа. Та шууд санаагаа хэлж болно. А таныг сонсож байна. Та зургийнхаа дуу аярхан бодгочоо. А та гурав баруун нэг дүргийа. Наа. А их хатныг хатгаад ингэж хэлж байгаа сайхан сонсож байна. Баяр үргэлээ. Та гурвтаа. Уу өндөр настай хүн байна. Наа хоёр тал ууч юм уу их хөөстэй наа. Их хөөстэй. Их хөөстэй. Их хөөстэй. Одоо их хөөнийхөө төлөө хэлчихэж байна. Их хөөстэй одоо байхгүй болсон. Энэ хоёр том гүрэнгөл манайхыг удааж яваг. Манай их хорон дон чишгээ нэг хүлчээр авчараагүй. Наа сапатын дөөрч ч байна. Захийн газар байгаа хагаан захтантай дөөрч гоч. Одоо Монголыг шүүрэх хэрэгтэй. Ус байхгүй, баялаг байхгүй. Эрээдийн үр хүүхэд яах вэ? Та нар л одоо хамгаалах хэрэгтэй. Би одоо 60 гарсан хүн гэчмээ яриад хамгаал. Болохгүй талбай дээр би очиод зогсон та нарыг гал. Энэ их хорноо хамгаалах хэрэг. Та нар шиг сайхан залууч олон байгаа сан гэж хүсэж байна. Та хоёрт ажлын амжилт гурвуулах чинь хүсье. За энэ усыг хүрэлт байгаа энэ дөөрчингүүдийг л одоо энэ засгийн газраас огцруулмаар байна. А энэ засгийн цэм гэхэд агуу үгүй байсан. Нэг хүрчээр гадаад дөрөөгүй. Хоёр том гүр нь нэг хүрчээр манайхаас аваагүй. Дандаа наа дөөрчингүүд чөхчихтэй дотор байгаа баяжсан дөөрчингүүд чинь. Тэгээд их хорноо хамгаалаад байна. Одоо энэ 10 жил болоход манай баялаг байхгүй. Тэр дээ ухсан нөхөн дээр суугаад бүгэ готор нь усгүй. Артур, яаж болчлаа шүү? Энд 16 гишүүн ар хэмжээ авах хэрэгтэй. Босх хэрэгтэй шүү, залуучуудаа. Дэмжиж байна, би урайж байна шүү, таа уучи. За одоо өөр хэлэхгүй гадагтаа таа уучи маань дэмжиж шүү гэж. Яа ярина. За энэ нь өдгийг би хэлсэн шүү, эзэн жингээс хайлсан байсан. Атны хари дайснаас илүү, дотоод дайснаас илүү. Том шүү, тийм. Яг яг нэг нэг. Өнөөдөр дандаа яг харигтай байгаа юм биш. Дотоодын дайснууд дотоодын их орноос өвчөд Монгол улс гэж үтгэж штэ. Дээрээс нь доош хаалаа, доош хүртэл. Өнөөдөр зүгээр доош яг гэж өнөөдөр гол машин угаас залуучууд гол машин угаас өсөж байна. Чи ямар хүмүүсийн доорд орцсон өнөөдөр? Тийм үү. Одоо Jeep-тэй Lexus 500 алтай хүн л гол дугаараас ууж эртээ зэрэг гарч ирсэн та. Тийм, бигөө жишээ татга тий. Тийм хүмүүсийн доорд орцсон. Зөвхөн хараа амир бодсон. Их орноо төмөн олно. Өвгдөөд зөвөрөө очиж бодож байгаа юм уу? Тийм сэтгэлгүй залуучууд байгаагаас олж бидээс хэлэхгүй нэгдэхгүй тэмцэхгүй байгаас айж болж байгаа тарамын удаа зөвж байгаас олж энэ навши их орноос өвгч чинь бид их орны чинь сүйтэх гэдэг. Нөгөө би энийг мэдтий хэлмээр өөрөө ч үзэн бидний нэг тийм өөрөөсөө битгий битгий зайлуулаа. Өнөөдөр навши амьдралыг бид нар үзээд явж чинь үгүй цаашаа үзэхгүй байх. Тийм үсээс бид нар өөрсдөө тэмцэх ёстой. Хятадын дуусахны үед цаг үеийн цалиог яа өдний 8 цагаар ажилгүй тойр ажиллах уу? Хэн болгон цаг үеийн цалиог нь хятадын дуусахны үед төрт. Тэгвэл шаардлагатай би ажиллана шүү дээ. Би Солонгос төрийн үед би очиод тог ялгад дээр ажил хийчихсэн. Хятадын дуусахны үед ажиллах уу? Хятад эзэнтэй. Ашиг нь хятад орно. Ажиллахгүй. Оо юу тийм үгүй тийм ажиллах. Тийм ажиллах баг. Одоо Монгол дага хятад дуусахны үед одоо тэр монголчууд нэг 200 дээдлэн 300 мянган төгрөгийн цалинтайгаар одоо өдрийн 12 хоолыг үлдсэнээс хоол өсөжсэн гэж хэлэхгүй та. Тэр хоол үлдснээс. Тийм. Тэгээ бас нэг юм байдаг аахгүй. Монгол гад хятад ажилчтай эндэл цалиа өгчөд Монгол ажилт бол баг цалиа өгдөг Монголын компаниуд. Гэвь Монголчууд нь архив. Хулгай юм. Хатаас мутаас нь хулгайлч барилгын ажилчид. Бага ажил дээр ирдэг эсвэл эсвэл дийдэг. Цалингаар аангуудаа агшин дээр дарга та. Би хаанч очиод ажиллахад 1300 мянга чи олно өстой яа гэнгээд ингээд агшин сохгоо тавиад ирсэн монголчууд. Тэгэхээр яах вэ? Хятад бүлтгийг.
А нэг тийм юм аа хоёр талаа да тий. Юу гэсэн дотоодын дайсан гэдэг нь шүү дээ. Та нар өөртөө байлгаж чадвал орчин дайндуулаад эдгэр чинь өнөөдөр хэдэн хэдэн ард нь дараа нь хужаа нар оруулж ирээд хар ажил хийгээд. Монгол залууч бүгд ээ 80% нь дээд сургуулийн диплом өгдөл чинь бүгд ээ дараа сэрэг дараа болох хүсэлтэй оюун суусэлтэй болж байгаа. Дайндуулаад оруулж ирээд эдгэр чинь. Тэгээ хоёрдугаар Монгол чадахгүй юм гэж шодогч төчхөөр Монгол төмөр юу ингэмээр бүр бүр үнэ адил хүмүүсээс би одоо энэ ахиугаа дэмжиж таваад байгаа юм. Ажил хийдүү залууныг ирүүлээ заагаад нэг залуучлаа шүү дээ. Ирүүлжүүлээ танаар энэ юу вэ? Энэ залуучуудыг хамгаалж байвчлаа. Алдсан байвчлаа. Алдсан үлрэг гэдэг юм байдаг шүү дээ. Нэг жилийн 2008 сар. Манай 2008 сар хүртэл тэр хужааны оролцоо өрөөд тэднийг ажилуулад тэдэртээ архивсаа сургалт лекц хоон байгуулад ахнаар цагийн өндөрөөр хангалттай. Цагийн ажиллаж байж чадахгүй л шүү дээ. 3 өдөр хоол салхи саналх суулдаг юм уу? Ташуул тийм юм яадаг. Тэр тэгж хэлмээр тэгж тэгээ орд нь хужааны оролцохгүй те. Бүгд бодлого явуулах юм уу те? Өөр амиг яар байгаа шүү дээ. Тэгээ өндөр аарах те. Цагийн өндөрөөр хилдэх тэгвэл. Та нар тэр өчнөө эдэн нэрлэг өмнө байлгачийн байшиг өн өндөртөө өсөж байж шүү дээ. Тэгвэл Монгол байлгачтай эдэн нэг долларын цалин өгөлтөө. Тэгвэл манай Монгол залуучууд гадаад очиод ажиллахаараа 5 хүний ажилтай ганцаараа хийдэж шээ 10 хүний ажлыг. Тэгээд очиод яг хийх болохоор тэгдэг. Тэгвэл тийм юм уу хийж хийж штэ. Монгол хөрөө хийжсэн нэг хүний өдөрт очиод тэгэл боолын хөдөлмөр яг л ээж аваасаа бол эхнээсээ бол байх юм үсгүй штэ. Тэг өндөр гадаад өндөр салгийн нөгөөл өндөр салгийн нөгөөд хэлбэл болцоо нэг манай Монгол залуучууд явж анаас илүү ажил хийж штэ. Тэг бивс хийдэн бивс. Тэг арчлагчд ярьж байгаа Монгол орон одоо 3 хөр штэ. Орос, хойд төр, шуур төр, хятад, тэдэр хаалаа Америк. Аль нь манай жинхэнэ хөрш юм бэ? Аль нь тань сайн байх уу? Бүгдэндээ сайн байх юм уу? Яах вэ? Юу гэж бодож байна? Гархан байд. Ер нь бол гэхдээ ер нь бол бид нэр харилцан хөршүүдтэйгээ холбоотой байхаас өөр арга байхгүй. Ер нь бол Орос, Хятадтай холбоотой байхаас арга байхгүй. Бидний газар зүүн тогтолцоо байрлал нь тийм болчихсон. Тэгэхээр чи хоёулаа хурш байгаа чөлөө шидэд байвал яг хоёулын нэг цонхол хагарна үү гэдэг. Тийм шээ. Тэгээд харилцан ашигтай хамтран ажиллах хэрэгтэй байхгүй. Гэхдээ одоо Монголд ашиггүйгээр ингэж ажиллаад байгаа байхгүй. Бидний ингээд хараад ирээд харамсаад бас Монгол хүмүүс нь одоо харамсаад шүү дээ. Бидний үүгчээс үлдээс үг өнгө юм одоо ингээд хурцтай харилцаа тогтоож байна гээл барьж туугаад идэв. Тэндэр чи өөртөө өгдөө байгаад хадныханд хамаг юм аваарч ивэ. Монголчуудаа ядуу өнөрлөд байвал энэний хөрчийн сайн бодлого юм ямар бодлого вэ? Наа ойлгомч. Нэг хоноос урагчдын бодлого бидний хөшөөдтэй холбоотой байхаас арга байх. Бидний хөшөө энэ гур битгий дэлхийн бүх орнтой Монголоос холбоотой байх хэвээр. Монгол улс дэлхийн чиг хандлага өвжил дэвшлээ хамт өвжгөл ёстой. Гэхдээ бидний зөв бодлоготой байхгүй бол нөө нэг олон улсууд чинь улсын орн бол ямар ч ухаалаг ямар нэгэн улсрыг хонжи сүнжил гэсэн хүслэрэлтээр байгаа шүү дээ. Гэхдээ тэр нь хятад бос энэ ялгаа. Гэхдээ бидний тэрэн дээр нь зөв ажиллаж байгаа юм уу болж байгаа юм даа. Ашлахгүй ирээдүйд бид нэр хөрөнгө юучгүй үлдэх гэсэн шалт эрдэнэс үр хүүхэд одоо энэ ургийн тэр уран мураанаас яг Монгол хүмүүс одоо тэр Улаанбаатарт чинь илүү дүрээр мөлөх төхөнд дүрцэн гэж юм хэцүү шүү дээ. Одоо тэр уран нь өшөө энэ дүрээр ингээд авчирах зацуулах бодцтой яах юм ч одоо баларлаа шүү дээ. Урааны одоо энэ чинь орон цайд орон гэж байгаа. Орон хой Улаанбаатар суманд энэний байгууллага нийт 14-р очиод тэнцээ багийн цариг компани ураа очирч штэ. Ариун тий. Очи гадтай нь очиод бичлэг хийгээд ууса Монголын үнсээ телевизэн бизнес гарсан штэ. Өнөөдөр 2 сарын өмнө байтал 700 мал нэг хүн хүчээд байна. Энийг чинь нүүн дарагдуулаад эсрэг юм явуулаад. Одоо ямар аргагүй вэ? Ямар ч аргагүй байхгүй. Өнөөдөр 101 юм миний мэдээлэл бол 101 урааны лиценз байна тий. Сая бас ариун хаан очиод зүгээр юуныг очил урааны хайгуул мэйг бол өнөөдөр жоот очиод хөдөлгөөнийг зогсоолт хийсэн. Өнөөдөр хамгийн дэлхийд одоо би өдөр сансаа Японд хэд 2030 он гэдэг бүх цөмийн сая Бокушимагаас ш бүх цөмийн хөтөлбөр зогсоод ирсэн юм тийм ээ. Аа бүх гацлансаа зогсоо гэж байна. Гэрээ болж өнөөдөр уус хөрнүүд намнаас салхинаас сахилгын гараад одоо болсон биш. Тэгэхээр манай бид энэ ярьж байгаа хэрэг АБ-ын сахилгын станц аюул боо одоо АБ-ын сахилгын станц барыг бори ухааны нэрэд байгаа байхгүй. Тэгэхээр Японд ч бүгдээс тэнэг болсон юм байна л тийм. Нэг идэвхсэн ураач 100 м жил өндөртөө гэж байна. Өнөөдөр бид нэр хөдөөс орж иж байгаа маха усаа бид нөөдөр ямар юм ууж идэх бид нар ингэж сүрэн штэ юм чинь. Гэвь мэдээч буруутай нөхцөд бол та бид биш л дээ. Тэр саарл ордон сууж байгаа л хэдэн нөхцөд байгаа энэ 24 жил
тэр сорил машингаас гараагүй нөхдүүд байна. Өндөр үрх мэдлэлтэй. Сайн өнөө хэлж байгаа тэр санал болохгүй нэг хөрөлж байгаа. Дахиад 7 сарын нэг нь болчихгүй гэж. Дахиад 7 сарын нэг нь болохгүй байх гэж би бодож байна. Ард түмэн жагслаач гэсэн одоо байшин шатаахгүй юм лөө. Аа хүчний явдлын нөхдүүд бол ард түмнийхээ өсөж дахиж буу шагаахгүй. Шагаасны үр дүнд яасан бэ өдөн аа өндөр тушаал авчирээ шорон татаачихсан шорон дээс одоо нэг нь сууж байгаа бац хурандаа сууж байгаа нөгөө хоёр нь бол хоёулаа бүр нууцсан тэр зоригтой амар бол генерал хоёр хоёр цагдаа дараа хөрлийн асуурлаа 7 сарын 1-ний үйлдэлээс болоод 5 хүн алуулсан тэгвэл өчигдөр талбай дээр зулын бол зул асаасан тийм ээ бидний зул асаанаа өнөөдөр биднийтэй гахан тэмцээд байсан одоо их хурлд орчсон өндөр албан тушаалтай болсон гишүүн болсон тэрийн өндөр албан тушаалтай нөхдүүд маань харамсалтай нь ирсэнгүй л дээ. Тэгэхээр юу гэж хэлэх гээд 7 сарын нэг нь болосоо гэж бодож байгаа дахиад. Гэтэ тэгэж муудах биш, шатаах биш. Ард түмэн 90 онд яаж жагсаж байсан 70-80 мянгалаа жагсаал төрийг өргүүлж чадсан шүү дээ. Тэгээ тийм юм төлөө ойл явах юм зүг болов уу гэж бодсон тайр гэж бодож чи. Үнэхээр тийм 70-80-аа 40-50 мянгалаа 10 мянгалаа жагсаж чадвал Өтөмж яаш тэ түүний төлөө бид мэдээж ясахгүй болохоос шүү. Тэгээ түүний төлөө бид өлгөр дээрээ л үжилэх л ёстой юм зүтэй. Тий. Яг сая 7 сарын 1 гэдэг дээр яг тоо олон хүн хэн өглөө гэдэг дээр л хүн өмзгэлж байгаа шүү дээ 7 сарын 1-нд. Тэгээ 7 сарын 1 хүмүүс яагаад болсон юм тий. Ер нь яг ярил энэ ихэнхэн арлсан нам ардын нам олон суудл боллоо гэж тийм хүмүүс ер нь үсээ түмэс нь гарч ирсэн шүү дээ. Тэгээд арлсан нам өдр амарсан хамтрагсан засгийн газрын дээр болоход чинь одоо ардын үүртэй айхт нүүр гөрөл авч тэгсэн өмнөд харамсалтайгаар ингээд арлсан намаа гарцаад ард түмнийхөө итгэл найдварыг хүлээлгэлээ шүү дээ. Ард түмнүүд ингээд даахгүй өнөдөр бидний яаж бүх бүрэнлээ бүгдээрээ л одоо энэ арлсан нам хийж байгаа л асуудал шүү. Би арлсан нам би гоо сонголт өгч ирсэн. Арлсан нам дэмжиж ирсэн. Дэмсэн хүмүүс маань өнөөдөр ийм юм яриад байж байгаа дээр бидний гинзүүлээд хэцүү юм. Тийм дээ. Аа хүмүүс бас яж надад яг уулын гишүүд засгийн газрын ордонд очиж засаал шаардлага өргүүлээд хэ, тэ. Бидний иргэний нийгмийн байгууллагууд төлөөлөл нь очиж шаардлага хуралдаа, шаардлага өргүүлээд засаал зөвлөлөөр шаардлага өргүүлж ирсэн. Гэтэл тэ яг уулын гишүүд гарч ирдэг их хүмүүс эрхлэг хурлын гишүүд би хараагүй. Гэхдээ хэд мэдгүй 20 настай охин гарч ирээд бид нар санаж өгөөж оруулаад хин ямар их уулын гишүүд туслах гэнэ нэг аваа очиж аваад өнөөдөр тиймгүй бүтэн цаг 40-50 минут хүлээж иж тэгжиж өгөө тийм болсон юм штэ. Гэвь мушаад өөр асуулт асууя да. Энд ч одоо сая Оросууд Кремльгээ буцаад авчлаа. Аа, Монголын засгийн газар төрөн дээр нэг байр сууриа илэрхийлсэн ч үгүй. Тэгээ баталгаа сайд бол харин 100 өдрийгэ бичсэн байсан л да. Баталгаа сони үйлэр янз бүрэл бичсэн байлээ. Аа, нөгөө талаар бол бас манайх эмзэглэж байгаа. Оо, ийм маягтайгаар шиг юм гэдгийг манай Монголыг бас авчиж болно штэ гэдэг гэж. Тэгж яриад байгаа. Тавэр идэлээр юм гэж. Орос тэгж авах юм зүг бай, буруу байв. Эсвэл энэ манай асуудал, манай тадгүй асуудлаа гэж бид сууж явах ёстой юм уу? Тэгээд хятадын сайтанд одоо санал асуулга явагдаад бас бид нар одоо Орос Кремль авчлаа. Одоо бид нар 10 мянган авъя гэж хятад иргэдэнд санал асуулга явуулаад 50 мянган доллар олцол бүгдээ авъя гэж те. 10 мянган авъя маа гэж юм яваад штэ. Өрдөн бид нар Facebook, интернетээр ийм яваад гэсэн. Монголын газрын зургийг хятад оруулсан яваад гэсэн. Одоо бүр санал асуулга явуулж байна те. Бид нар өндсөн хүмүүсд бол энэ хятад юм тэгэл хизээ мэдгүй даримтуулаад өнөөдөр хятад олшроод байна. Хятад өндсөөр дэний төг сонслоо. Юу болоод ингэдэ амгална. А юу ба Монголын ортод байгууллагад хамгаална гэдэг хууль гарцсан гэж тийм болсон тийм. Хятад ямны доктрин гэж байдаг юм би чи баримт чи тэрнээр байдаг юм. Хятад улс одоо гадаад байгаа хөрөнгө оруулагчаа хамгаалах хэрэгтэй. Цэргийн хүчээр хүртэл оруулна. Тэгээ одоо хэтийн баг мөр бол ер нь ингээд явандаа өшөө чи юм болно шүү дээ. Хятад ч олноор бол. Тэгээд нэг дайлан гараад хятад цэргээ оруулаад ирэх байхгүй. Аа. Гэхдээ ч бас ажиллаа. Тийм. Юу яваад байгаа юм. Тэр чинь Украинч нэг санал асуулга өгөх байсан шүү дээ. Аль үндэстнүүд нь яа нэгдэл Оросын байгаад зурдан дээр Орос улсууд нь
дэмжчихнийгэл. Яг Монголоос өөр л дөө. Шин Украинд байгаа дийлэнх орс өмчтнүүд Оростой нэгдэе гэсэн тийм санал өгсөн. Шин хятад Монголоос асуух юм бол Монголоос хийн ч гэсэн одоо хятад нэгдэе гэх юм баг байхгүй ч гэж л байна. Энд чинь өөрөөр дотоос нэг хэдэн тийм их баг тэгээд баг байхгүй л гэдэг. Одоо нэг нарийн зэрэг дээр төмөр зам гэдэг байгаа шүү дээ. Тэр төр төмөр замын Монгол талаас нь хэлсэн байлээ шүү. Аа энэ тэр Монгол төр нарийн зэрэгтэй юм туршлага байхгүй гэж байгаа нэгдүгээрт нь. Орон бүх ер нь хятад ажилчтай гэж байгаа. Хятад өргөө, хятад тосгон нэг бол баригдаад ирж шүү. Тэгээд төрлөө чинь яа яанда нэ 10 жилийн дараа 20 жилийн дараа хятад одоо урд хэсэг нь одоо яг тэр нэг төмөр замаа дагаад байрлаад ирж шүү. Тэгвэл тэр хэсэг дээр яг юм зөвхөн болдох шиг асуудал өгдөл яа. Яг тэр хэсгээр өөр Монголын хүн амын бэрхшил байх шиг сэрг шүү. Тэрнээс илүү хятад ороод ирж шүү. Тэгэхээр чинь ахаж тийм давтагдах байхгүй л байгаа байхгүй. Энэ нь одоо ч гэсэн олон биш. Тэгээд найзаас ялах малчгийг юм хэрэг Монгол хэлж өсөж өсөж байгаа малчин бие авахт мөнгөд малчин ган авдаг гэдэг. Манай нэг найз ирж ирсэн. Тэний найз эсэ сонссон гэж аа. Нэг хятад ирлээс найз нэгдин гинэ. Одоо хинэр дээр найзын найзынхан ч. Тэгэд аав нь биш нэг найзынхан аав нас орсон тэр хятад ирлээс ийсэн гин. Тэгэд орчи оршуулган дээр нэгэ тэгэд орчихсан гэж байгаа. Тэр очоод цаашаа Улаанбаатар жоочтууд л гэсэн бүлээ нөө цайлгыг нь хийсэн юм байна. Тэгшил ингээд дөнгөж ирсэн заагнал Монголд итэл хөксчүү сууж ирсэн гэж байгаа. Тэгэл нөгөө цайлг нь үд дундаа ороод ирсэн. Нэг харсан чинь нөгөө төндөөсөн бүх хүмүүс чинь хятад ирээ. Тэр хаанда хятад ирээ гэсэн гэж байгаа. Гэхдээ одоо тийм болох юм өөрөө манай гарсан сүр маань өндөрч юм. Айгуутул тийм нөгөө радио яагаад ирвэл би өхнээ гэсэн. Тэгээ тийм битэл болоосоо гэж бодож ийн юм дээр. Тэний л би та хоёроос дутхгүй л ами өхөсч буцахгүй л тэмцэн. Энэ л аюултай зүйл л дээ. Аюултай зүйл. Ингээд үзвэчтэй ЛСН суугаар 7 хоног болгоны 1-р, 2-р, 3-р өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд явагддаг энгийн цаг нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор Хас Монгол хөдөлгөөний тэргүүн Давгд Оржийн Дахан Баяр, мөн мэргэжлийн боксчин Ганбатын Баяр Тотх нар оролцож байна. Ингээд маргааш энэ нэвтрүүлэг өдөөс өмнө давтагдана. Дараагийн 7 хоногийн 1-р, 2-р өдөр ингээд уулзъя. Баярлалаа. Ажилт мэнжлээ. За баярлалаа. За баярлалаа.